тарган 사지거슨 초마도 전진 조던이 같아서거라 가슴맨데 굴레게 민데 나트리고다 후르도 타고 댄두 대중아 차지마 굴기고 낼 순대 살고 타야고 유승은 차간 폭탄아핑 여러 노력승은 달던 산다 이 주력승은 낼테아도 내들 고르딘 슬픈 힘어 Дайрхан үзэгчтэй Алтан туурайт Монгол хүлгүүд нэвтрүүлэг зорин очсон газраа хүрэлцэн ирлээ. Халахын 13 хурдын 3 хурдын цөм үлгийн нутаг болсон Дорноговь аймгийн Дэлгэрэх сумын нутагт хүрэлцэн ирлээ. За энд бол олон сайхан хурд ирлээчд улсын хишигт хүрсэн олон сайхан уяачд байдгийн тэргүүн магнантан жагсдаг гүншрийн дамбын халуун голомтон дээр ирсэн байна. Түүний одоо 9 эрдэнэ мэт сайхан хүүхдүүд нь бас буян хишгийг нь таллан хувааж үргэлжлүүлэн арвижуулж байгаа тухай одоо ярилцлага эхлэхэд их бэлэн болж байна да. Тэгээд биднийг энэ сайхан одоо намаржаанда урьж тийм үү цаг зав гаргаж адууныхаа сайхныг хуучлах гэж байгаа талархаж байна. Сайхан намарж байна уу? Сайхан намарж байна уу? За. Адуу тарган сүрэг минт. Оо тарган. Та бидний сайн тод мэдж байгаагаар танаа аав л одоо бас энэ Дэлгэрэх сумаас хамгийн түрүүлж сумын лазерт хүрсэн. Одоо төрдөн манай аав бол одоо уяач болсон хамгийн түрүүний манлаа. Одоо манай Дорноговь аймгийн Дэлгэрэхийн одоо аймагтай ганц манлаа хамгийн түрүүний. Цэргээс ирэл манай эцэг таяж ядуу гэдгийг багш нь хэнгэж өгсөн азраг анхнуудаа тэгэл адууж эхэлсэн. Тэгээ ванд таяж ирээд тай манах. Дээрээс хамгийн сүүлд бол одоо 6 сайн азраг төрсөн. Хамгийн сүүлийн үед бол одоо их гэтийн наранцтай онго ажиллаж байгаа азраг манайд одоо 3 төрлийн азраг төрсөн манай. Дамбгаан уяаны онцлогийг бидэнд ярьж өгөөрэй. Миний аав бол ерөөсөө анх одоо хүүхэд ах насаасаа их морин дуртай ээжээс ганцаараа миний ээж жалгаагүй ээжээс ганцаараа ингээд 10 сархан хүүхэд төрүүлсэн. Тэгээд 10 хүүхэд нь бүгдээрээ малчин. Бүгдээрээ одоо тэгээд эрэмгүүл мор уях ийм зорилготой. Аа маань баг насандаа 5 настай нэг шавилж лам болж исэн байна. Тухай тэр үе улсууд бол өвг дээдсүүд нь ерөөсөө лам гэдгийг л одоо сүтэн биширч явсан. Тэгээд лам хүн байж байгаад 37 оны хэлмэдүүлтийн үед хэлмэдэл их бариан тавиан болоод ирэнгүүт ээж нь одоо мо ганц хүүгээ ямар хэлмэдүүлээд толгой нэг ногтлуулах уу гэж бодсон гэж байна. Тэгээ хар болгонгуудаа цэрэгт явуулсан. 2 дайнд оролцсон. Чөлөөлөх дайн 45 оны чөлөөлөх дайн халахлын дайнтай хоёуланд нь оролцоод ээж нь одоо хүүгээ одоо тэнд нар урах зөвхтөл тэнд яваа гэж сүүгээ өргөжсэн мэс захаа занаас холбоо гэж ямар байх юм биш. Одоо амьд зэрдүүл өгсөн чөлөөлө гэж боддог байсан байх гэж ярьж байгаа юм лээ. Тэгээд одоо тэнд одоо нэлээд сайн сэргэлэн цаваад цэрэг байсан юм лээ. Одоо хилийн шандад дээр тагнуулын үүрэг гүйцэгдэж. Дамбгаан үед бол одоо олон наадам одоо энэ ихэд энэ борон дээр юугаар олон наадам ханж явж байсан. Тэр үгний одоо туршлага юугаар одоо юу бас өөрийнхөө юунд бол их л тус нэмэр болж байсан. Одоо моёрыг одоо сайхан идэлдэг. Уяа сайхан идэх тэр мэтийг л одоо би бас өвлж сурсаа. Одоо моёрыг л одоо их сайхан гоё идэлдэг. Өнгө зүсэн их сайхан ялгаар их сайхан өнгөтэй л үйдэг одоо. Дорж хаа. Энэ халахын 13 том угшил гэдэг штэ. Тэрний чинь 3 угшил нь дэлгэрхээс гаралтай юм байна штэ. За тэр тухай бидэнд ярьж өгөөч. Тэр 3 угшлын 2 угшил нь энэ дамб хөгшөнтэй холбоотой байх юм. Тайж байна. Хоёр лав холбоотой. Би яг хойноо хөргөн 71 оноос хилийн хөргөн болоод тэгээд энэсээ өмнө яг сайхан гар дээр бас мөр үйч Мөний сууж суусан 18-аас хийж нэг л дуугар хийсэн тэгээд мөний суусан хүнтэй. Тэгээд танаас хойш их гэтийн 30 жил тэгээд ногооны наадам Чингис эдний өгөнтэй төвчл биеийн гэлийн Дорноговь наадлаар сайн тойрч явсан хүнтэй.
За тэгээд анх Сүхбаатар аймгийн наадамд ганцхан ойд очиж ганцхан даг тавд орсон. Тэгээ сум орны наадам дээр бол азраг даа хоёрын асуудлыг бол нэлээд сайн төрүүлгээд яасан энэ бүгдээ мэднэ. Энэ ухаан ветнэр залгаан утгасаа заавал нийлж өргөж уулзууд даваач хэр. Ер нь мор үед хүн гэдэг чинь малчин хүн байдаг гэж шүү. Малаа сайн малдаг, морио малдаа сайн эдэлдэг. Ийм хүн чинь л одоо гол одоо морийг чинь малдаа юмгаа морио эдэлнэ, морио хөнгөрүүлнэ. Малчин ажилчин ганцхан мориолохоос хариулагч асуудал биш шүү. Малчин малдаа явдаг, манаага морио ундаг гэдэг. Ийм л ус одоо ерөнхийдөө маний үед бол уяач болж байсан. Аавтай нь одоо 226 айраг төрөө авсан байж тээ. Энэ улсад ийм үзүүлэлт гаргасан хүмүүс ер нь цөөхөн баха. Даваахуу манлаа танаа одоо уяан дээр ирж мөргөж исэн гэсэн тэр ямар очиртэй. Даваахуу мандаа 100-ийнхаа мандаа цодыг авчихад. За. Тэрнээс өмнө одоо манай түрүүнд хэлсэн чинь боржигны их танчиг наадамд халзаазар маань төрүүлээд Өгнөний дашиг наадамд төрүүлж дараа жил нь боржигны наадамд даваахуу мандагийн ач гавья буян дэлгэр даргын маань уяач толгооны ерөнхийлөгчийн маань ач гавьяагаар тэр хоёрын буянтай хүний гавьяагаар Монгол улсын түүхэнд давтагчгүй хурднаа батлаасан халзаа азаргын маань одоо хүүхэн наад цаг хугацаа шаардлагатай байгаа. Тэгээд орсон. Тэр сайхан мандаа уяач 2 сайхан хүүтэй юм билээ. 2 сайхан хүүг миний аавын баруун өвдгөнд мөргүүлж байсан. Тэгтэр би бодож байсан. Миний аавыг ингэж шүтэж бишрэх гэжтэй. Тэгтэр би тухайн үед л бодож байсан. Миний аав чинь лам хүн байсан. Учиртаас энэ хүн лам багшийн барилга холбоотой гэж бодоод мөргүүлж байсан мó гэж бодож байсан тухайн үед. Тэгсэн чинь тийм биш юм билээ. Ерөөсөө энэ миний аавыг энэ хурдан морны одоо хаяа хэрвээ бурхантай зүүрэн эрийн мандаа гэж үнэг дүгнж байсан. Миний мэдхээр хүүхэд багтал дамгооч их өндөр настай анахтай зэрэгэлдээ саахалд ойрхон манай аавтай их дотн манай аав чинь хүүхдэн лимшгэл байнга орж гардаг. Ийм сайхан буур байсан юм аа. Тэгэхээр 94 онд одоо тэр үед анхал Монгол улсын алдарт уяач гэдэг цол ер нь уяачтай данк бий болж явах цаг гэтэл хамгийн анх алдарт уяач цол авч байсан. Дараа нь 98 онд Монгол улсын манлай уяач цолыг авч байсан. Ер нь энэ Морис спорт уяачтай холбоог анх үүсгэн байгуулах энэ их үйлсэд бол ер нь хамгийн их одоо нутаг оронд бол их хүнтэй хувь нэмрийг оруулсан. Анх их үйлсвэрийн тавьж ийсэн. Одоо ийм их мундаг холц ухаантай ийм сайхан буур байсан юм лээ. Миний аав маань бол одоо дээр үеэсээ одоо лам хуврах хүн байсан. Манай энэ нутагч их авар гулнти хийж одоо мундаг сайхан олон лам хуврагуудтай байсан. Энийн хойд үеийг одоо үеийн үед үн мөнхөд л одоо хадгалж үлдээж өвлүүлж үлдээх гэж л одоо ингэж аав юм нь одоо шүтэж биширч ирж байсан. Одоо энэ сайхан шүтээнүүдийг эргэж сэргээж одоо энэ орон нутгийн одоо шүтэж их шүтэн болгож байгаа юм да. Энэ өндөр гэгийн зан базар бол одоо 90 хэд онд одоо арчилгаараад одоо энэ одоо буян номын ажил эргэж сэргээд гэхэд аав маань одоо энэ нутгийн мундаг отчмаар од гэж олон түмэндээ алдарсан ийм мундаг багштайгаа ярилцаж зөвлөж байгаад аав маань очиж тэр гандангийнх унзад одоо чорж гаваа самбуу лам гэдэг дээр очиж байгаад энэ өндөр гэгийн зан базрыг тухайн үеийн
85,000 төгрөгөөр бүтээлгжсэн. Гомб сахиу ус маань бол энэ хуучин өвгдөөцөөс уламжилж ирсэн гандаа хийд маань бол одоо энэ авраг бүлэнтийн хийж гэж байсан. Одоо орон хийдийн сахиу ус. Энэ гадаа бас нэг сайхан сувраг бүтээсэн байгаа. Энэ бол бас манай энэ авраг бүлэнтийн хийдэд мөн шавилж ирсэн, хэлмэгдэж ирсэн лам нарын үр хүүхд ач хүч нарыг олж аваад энэ гадаа бүтээлгчээд байгаа. За борхоо хаа. Тэгэхээр танаа аавыг бол одоо халахын хурдыг цуглуулагч уяачаа гэж. Би 72 онд зэрэгээ салгаж ирсэн. За тэгээд найз нөхдөөч байсан энэ тэндээс одоо энэ галшир одоо төвшин ширээ мөнгөтэй тий уулын энтэс милэн гүн одоо милэн авсан. Манай яг өөрийн адууны азрах олон төрсөн. Тэгээд хамгийн сүүлд энэ онгайдлш гадууны хонгоротор тавиад тэгээд хонгороторны эдлш гадууны юмбу азрах энэ бас гэдэг үнэ татсан. Тэгээд тэрүүнээс одоо энэ сүүлийн үеийн хүр азрах алзазрах эдата тэрүүний төл онгайдлш гадууны утамтай. Тэгээ манай дүүл хуучин бантайшаараа тэгээд одоо адлиш гадуунаас тэр юмбу азрахыг авчид манай хэд азрах сүүлийн хэд азрах бол гарсан. Манай хүргэх ярьж байна. Би одоо яг энэ шиг жоохон байсан. Цагаан сараар ирж олгочоод миний ах надад өгөөмөр сайхан гараа сонгож одоо намайг гацар дээр унсчээд хадсчаад унаг өгнө гэж бахад. Тэгээ өгсөн. Тэгээ энэ ах маань өстө даллагны удаад манайд эрэг зөгсөн хүн байхгүй юу. Одоо энэ алдарт халзан өвгөө халзаазар гэх тэр зураг хөргөн байна та. Энэ халзаазарны ээжийг манай энэ хүргэн ах маань өгсөн. Тий. Тэгээд энэ манай ахын одоо тэр онгайдлаа адууны одоо хамар цагаан юмбу азраг гэж байна шүү дээ. Энэ юмбу азраг тураагдаад энэ хоёрын дундаас энэ алдарт халзаазар маань гарсан. Тэгээ энэ яг миний мэдлээ. Миний гэсэн дансны азраг баг. Тэгэхээр буян хурдан хүлэг эзнээ хайж ирдэг шиг өөрийнхөө цуглуулсан эртээ бяртай сайхан хурдыг бас бусдад түгээжж буян дэлгэрдэг баг. За гадагшаа хаашаа явж нэр алдраа дуурсгасан бэ. Дуулдж байгаа бүс аймаг бүс одоо тэгэл энэ тэнд ер нь зарагцаа адуу маань сайн л тавих гэж байна. Ер нь тэдний адуу дамбуга адуу орсон, бантайз адуу орсон гэж байна. Жишээ нэгэд ярихад байна. Макс гамбаа биш үү? Тодмонлоо биш. Тэрний хар шилбэт гэдэг хүрээ азраг маань одоо боржигны төрүүлээд болгоны даншигт очиж аймгийн таваар тохио тэрний үл төлөөд алтан даншигт хурдалж ирсэн. Сүүл одоо миний нэг зарсан энэ алдарт халзаазар маань төл Батэнгийн хөрмөр гэдэг нэг алдартай хурдан хөрмөр гарсан. Тэр их хурдад тавалсан. Сэлэнгийн бүст бас нэг залуу халзаазарны маань төл бас нэг сайхан халзаазар одоо манай найз завхны төлөвтэй Гэзгэгийн Батбатар гэдэг хүнд өгсөн халзаазар тэр өвлийн бүсэд төрүүлж байна. Орхон аймгийн энэ засмдууд Орхон аймгийн засаг дарга байсан Доржготов гэдэг хүнд бас нэг энэ халзаазар маань төлийн төл сайхан хар шилбэтийн дүүнэг хүрээ азраг очсон. Тэр нь одоо тэр ар хангай үлзитийн алтан зуу хөдийн даншигт төрүүлж байна лээ. Ингээд яг жижиг юм бол зөндөө энэ тэнд бол зөндөө хайрг төрүүлж. Хинд очих нь чухал биш тийм үү? Нутаг усныхаа нэрийг гаргаад энэ нөгөө дэлгэр сайхан Монголынхаа ингээр наадаж байх шиг сайхан юм байхгүй. Байхгүй. Одоо тэгэхэд л одоо улсын баяр наадад л одоо манай нутгийн одоо дэлгэр хээр гэдэл алдартай хээрад морил одоо улсад төрүүлээ. Манай дэлгэрэхийн 2 сая их нас төрүүллээ шүү дээ. Балдан дэржийн хонгор дэлгэр хээр гэд дэлгэрэхээс улсад энэ жил манай дэлгэрэхээс одоо Жаданбаа гэж мэдээлэл харилцаа холбооны дарга болсон Жаданбаагийн хязаалан харигдсан дээ. Дэлгэрэхийнхэн бол одоо үнэхээр хаашаач гарсан одоо дэвжэн дээр очиж айг төрөө. Манай эцэг өөрөө одоо их мундаг хүн байсан. Тэгээ өглөө эднэрээс бас нөгдөө одоо ерөөсө унтж хөвчүүд бол
одоо бидний чонцогдуулахгүй шүү дээ босгочдөг юм байсан. Тэгээсээ нэг мэдэн том болчиход би ч одоо дараа нэг 8 зэм хийж чад нүрээд ирсэн. Шорттой ирээд тавчтай ирээд загнуулаа төвд ивчихсэн. Тэгээ юм тийм дараутагтасан бид нар. Эцэгтэй бол одоо ерөөсөө айн эцгээс их. Тэгээ би яг хээшингүүл давхад ирсэнтэй хээшингүү давхиж ирэнгүү загнуулаа тэгээ хөгд ивчихсэн. Уян дээр одоо тийм муухай чадварцгэлтэй. Бараг одоо энэ сэжилч хузагнж байгаа шүү дээ манай эцэг айхт хүн одоо тийм мундаг хүн байсан дээр ёсод тийм байсан шүү дээ. Тэгээ бид нар шиг сайхан даруулгатай болсоос их айдгээс эцгээс. Тэгээ эцгийнхээ үгээр хийдгээс. Зүв зүгээр явж байгаад уяач болчихдгоо тийм үү. Хүний төрмөл ав яас, хүний гэрүүлийн хүмүүжил нөгөө ээж аваагаа даган төлөвшөх тэр хэлбэр таныг нь уяач болгосон баг шүү. Би юм алчин байсан. Маань алчин болгосон юм. Сургууль суулгаагүй. Тэгээ яг би ингээд хэлмээ одоо энэ бодлоо. Ном олигтай мэдхгүй. Одоо тэгсэндээ яг ганц хоёр үг хэлчих гэлээ тийм ээ. Гээ яах вэ? Таны уяаны онцлог юу вэ? Та ер нь ямар насны мордыг хурдаж энэ бүдүүмөр л үйдээ байсан. Эжилдэг л хүн морийг тий. Өөзөнгөө оноо. За 30 ахын уяа тийм үү? Одоо нөгөө дамбын хүүхдүүд нь хурд ирэлж байна. Хүн нэг бүр нөөрин гэсэн уяатай байна гэдгийн баталгаа бол энд байна. Миний хадаад госоо. Манай энэ дүү хөгшин хадаадрын төлөв. Төлийн төлж. Өнөөдөр жоо хайж хийж одоо энэ дүү тархан болох тань уу яа. Тийм л хадраа. Миний халдмаар болохоо битгөөмөр. Бас соёолмор. Морин соёолон. Насад халдсан гэж. Их халдсан гэж. Эцэг тунааны хуучны хүрээ ослол одоо энэ насад халдсан гэж. Миний энэ зэдмөр болохоо одоо өнөөдөр болохоо ёс оролцсон. Ёс оролцож 4 ордоо 5 оруулах чадвар. Нөгөө Сүхбаатарын мөнхөнд оруулаад нөгөө 3 суманда төрүүлгээд суманд анхан төрүүлэгч байгаа. Тэгээ тайжийн урдад одоод оруулаад тэгээ хэд хоногийн амралтаар амрааж мөнхөний хурдж уралдыг гэж одоод уралдсан. Тэгсэн чинь миний зэд нэг яг нэг давгын ороо нэг ажил хийж байгаа нэг давхил нь орж ирмээр байна тань сайхан давхгаад байсан. Тэгээ манай дүү хөвч явъя гэдээ бол дорт дүү чинь яваа хоёулаа явъя гэдэг. Тэгээ би чи нөгөө нэг хэдэн малаасаа жутан илүү гарч чадахгүй бол яад гэсэн чи дүү явъя гэж болдгоо. Тэглэн явсан. Тэгсэн чи сайхан хурдтай газар очиж төрүүлээ. Тэгээд ганцхан хоногийн өмнө өнжөөтэй аваа явсан. Хэнти өмнө хүсэлт авчид. Энэ юунд орсон шүү дээ. Баян хотогт орсон. Тэр үнд авчиж 3 торуулаа. Тэгээд 3 торуулж ирчингүүтээ бас нэг хэд хоног амрааж байгаа. Энэ юунд очиод өргөнд очиод манай Дорноговь урд үссэн оруулж. Тэрүүнд аваачаад ёсод орсон. Эхний 5 морийг ер нь яг дутаагаад тэрүүнд нь орж чадаагүй бүгсийн үлдсэн моринд нь орсон. Ёсод орсон. Дамбын 10 хүүхдийн 6 нуган үрийн адуун дунд байгаа одоо гол зүсэн бол халдсан юм байна тийм үү? За нөгөө алдарт халдсан. За тэгээд дараагийн зүсэн бол будан байх юм тийм үү? Будан бай, гүрэн голдуу байна гэж байна. Хуучин хурдан хүр азар бас байсан юм манай. Одоо дүүл ганцхан байгаа да. Ганцхан хурдан хүрний төлөв хүр азар байгаа. Одоо өгшөж гоё юм азар байгаа. Танаа дүүнраас бас одоо нөгөө хос мортны уралдаанд жил болгон оролцож их нэртэйгээ хамт хос мороор гангардаг. За бас адууныхаа соёлыг түгээдэг тийм сайхан хосууд байна. Бага. Манай дүү. Байна. Одоо манай хөргөн бол тэр жил болгон тэр тасардгүй хойд бит юм шиг. Хос мор унтал одоо хоёулаа төрүүлэх гэсэн. Охин дүүгийн дагуулаад. Тэгээ. Энэ 10 хүүхдийн 6 дахь хүүхд нь хүүдүүдийн 4 төхөн. Тэгээ би өөрөө үл ингээд 10 наснаас төвд өссөн. Нэг одоо адуу малн дээр нэг хийж байгаагүй. Ихтэй бага насндаа 74 5 онд бол мор гандаг ондог байсан. Би өөрөө морин дуртай ер нь багасаа л мал дээр өссөн. Тэгээд энэ хурдан мөр гэдгийг бол одоо би багасаа дуунж улаан хэрэг төрөө авч байлаа. Энэ хатан мөгнийг дагаж бас олон сайхан наадам явж их сайхан юу авсаа өгнөөс бас энэ мор уях эрдэн мухан энэ юу бол одоо би бас бишгүй сайхан авч одоо өдөө хүртэл одоо би сайхан мороо яад энэ эддэг ингээ сайхан уяа нийлээл гэл бишгүй сайхан явж байна. За энэ вуур азарганы төөхөл энэ Хэнтэй аймгийн гаралтай азаргын Хэнтэй аймгийн алдарт уяач хаян гэж өвгөн
аймгийн алдарт уяач хаян гэдэг хүний адууны азрагын юм лээ. Энэ унага Өөрхангай аймгийн хайрханлан сумын аймгийн алдарт уяач ангиж гамболд гэж манай найзад очсон байдаг юм лээ. Тэгээ миний найз надад соёл азраг намайг 8 хоёулаа 8 гэж жоод би 8 авсан азраг. Соёл азраг авсан. Өөрхангайгаас. Хүн чинь нийшээ явж 8 идэг байсан бол баруун хонос 8 идэг над чиг тийм юм бас байдгүйгээд намайг бас хүн шимжилж байсан. Яагаад? Хуурдагдаг чинь хаач явдгийг. Тэгээ эн чинь соёл азраг бай 14 онд авчраад суманда 8 авчраад би суманда асар төрүүлсэн. Даагандаа энэ 2 Өөрхангай аймгийн хайрханлан сумд 2 орсон даа. Миний энэ буурлал ийм төвхтэй юм шүү. Өвгөхөө хурд намар их онжсэн. Олон хайрыг төр авчээсэн. Хамгийн анх моронч Дорноговь 105 жилдээ хүрээ азаргаа онж төрүүлж. Их говийн зоригтод 93 онд 94 онд халзаа хүрээ азаргаа онж амаа үзүүлж халзаа азаргаа бас төрүүлж. Тэгж хамтаа явж. Тэгж явжсан да тий. 97 онд халзаа азаргаа онж төрүүлж бас. Тий. Олон хайрыг төр авчээсэн өвөд бас тэгж тий. Тэгж л явжсан да. Юу н унаачтай хүүхдтэй юу гэж захгүй биш. Унааш хүүхдтэй тэгэл их сайхан гаман журалдаараа л гэсэн мөрөө. Тэгж лээсэн. Энэ миний асхтын 8 жилд амаа үзүүлсэн хүрээ азрын төлдөө үрээ байгаа юм те. Их цаал үрээ. Энэ хязаалан үрээ ингээд урдаас нь харахад байна штэ. Нилээ махтай тийм үү? Махны биер сайтай байж болох юм гэж бодогдох юм тань. Тэр урдлаас нь юу гэж хэлж байна? Тэгээ одоо чэжний биер сайтай тийм л адуу юм байгаа те. Чэжний биертэй адуу ер нь ямар давхилтай байдаг юм бэ? Тэр одоо зуцаа ирэхгүй тэгээд газрын хол сайн гэсэн үг байхгүй. Газрын холдоол нилээн сайн одоо давхилтай. Чэжний биертэй те зуцаа унжаа ирэхгүй те. Одоо энэ сайхан мордын одоо эдлэл хэрэглэл дунд одоо бас өвөөгийн хийсэн ур хийцүүд байгаа үст. Байгаа. Энэ мөнгө хазар юм шиг. Энэ мөнгө хазар. Тий. Аавын хийсэн мөнгө хазар шүү дээ. Дамп мандлагийн хийсэн. Өөрийнх нь гар хийсэн. Энэ хоёр хээрмөр энэ хээрмөр хоёр ч одоо нэг хос моронд одоо шалгаруулдаг хоёр морч шүү дээ. Дэлгэрэх сумын нааданд олон шалгарсан. За энэ алаг адуу. Энэ баярахын алаг үрээ. Миний нэг тэр хүрээ азрын төлөө бас хүрээ азрын төлөө үрээ юм байгаа тий. Их цаалруу сумын чинь 10 өдөр орсон тий. Энэ бас баярахын хонгор мөр Доронтой хөлбөөр Доронтой хөлбөөр одоо нэ. Манай Доронтоос авчирсан тий. Энэ бодоо азраг манай тэр болдохын азраг юм байгаа. Энэ уягдаг одоогор нэг уягдаг өдөө битүү азраг энэ. Энэ жишээ 8 насаа 8 авчих азраг. 7 настай бид өнцсөн. Тат манай дэлгэрэхийн бодонгууд орсон. Тийм байна. Энэ гуйны хогхог одоо нингэн цавны цан гэж ярьдаг. Ийм датуу байвал жишээ нь одоо тэр хулмарчиг араа датуу байгаа шүү дээ. Энэ бөөрнгийн хэлбэртэй байгаа шүү дээ. Нингэн цавны цан гэдэг энэ бөөрнгийн хэлбэртэй нь болохоор энэ цав суган одоо гүйц тэнийх гэдэг. Суганы цан, цавны цан гэж байдаг. Гүйц тэнийх. Иймэрхүү цавтай адуу хоошоо хөлн жигтэй таны сугыг ингээд дээдээс сугыг ингээд татхад иймэрхүү байвал сугчин тагаас нь дэше явахгүй да. Ийм бөөргөө бол чөлөөтэй дэше явж байгаа. Иймэрхүү одоо гүйц цав суганы цан бүрдсэн цав суганы доогоороо зай сум ихтэй гүйц тэний нэ гэсэн үг. Сонголт сайтай. Сонголт сайтай гэсэн. Зөв. Энэ халзуураа бас миний хүрээ азрын төлөөрөө бас сумын нааданд оролцсон үрээ. Дандаа битүү даднууд байна да. Одоогоор цаараагүй те. Энэ их цаал үрээ. Миний тасхтын 80 жил амаа үзүүлсэн хүрээ азрын төлөөрөө бас. Тэр асалтын 80 жилд амаа үзүүлдэг хүрээ азар гэж яриад байна шүү дээ. Нөгөө алдарт хурдан халзаа азрын маань гал төл Сүхбаатарын аймгийн асах сум хамгийн их хурдтай суманд очиж амаа хүзэж ерөнхийдөө төрүүлсэн. Амаа хүзүүлсэн улаан сайдыг гишүүн байхад нь тэндээс бод хоёроос шагналаа авчихсан. Ийм тийм хүрээ азрын байгаа маа. Ингээд зөв ойж очижсэн. Тийм өвгөө азраг байгаа. Одоо 20 хүрч байгаа өвгөө азраг бай тээ. Дандаа тэр хүрээ азраг дандаа төл мор үрээ. Хараа хүүхэд ижилхэн хараа чэжний биартай. Энэ хүрмороос нэг хэвэн миний аавын зогтлоос адуу ерөөсөд нэг хэвэнд ингээд зогтгцсан адуунууд байхгүй юу? Тийм байна.
Ерөөсө бүгдийн зэрэгцүүлээ зогсгож чэйжний биар бол яг. Ерөөсө манай адууг андаш юм уу? Дамган хөр адууг гэдэг чинь нөр нь манай нутгийнхаа ярьдаг гэсэн. Нөр нь тэр даваа хуу мандаа, тэр сандууж мандаа одоо хотын морь сонигтон мундаг улсууд аамаа ярьж өсөн да. За энэ нутагтаа мөвгөн нэг иймэрхүү адуу бүтээсэн юм да. Нэг хулгаараа авчихгүй бахан бүдүү ажил хийхгүй өнжих. Одоо уяа нэвдэрдэггүй нам засаг одоо өөрийнхөө ажилд богдоод одоо ерөөсөө амжихгүй нэг өдөр өнжөхөд уяаны ажил эвдэрдэггүй. Ийм л адуу мөвгөн бүтээсэн. Арчаагүй хэдэн хүүхдүүд унж байгаад хөл гарын эвдчихгүй гэхэд эвдэрхээргүй ийм л тиймээс уул тавгаар бат бөхөл юм хийж бүтээсэн адуудаа өгнө. Дандаа хүр азрын төл. Энэ будангийн бол их талнаас манай хонгот гэж хээр бод азраг байсан. Тэрний төлгөөнийх. Нөгөө баруун аймагт турлаад байгаа өөр ханга турлаад сандан жимдийн буурд гэдэг чинь угслын адуу шууд одоо манай тэр баруун талд давхаад байгаа. Бодгот чинь. Энэ хөрмөр хавчигмөр. Энэ хүр азрын ахтуу хоёр хүрэн соёол хүрэн хавчигмөр. Энэ гайхалтай эргэлдээд байгаа хаар азаргаа маань бол юу байгаа юм? Энэ их өндөр юм биш үү? Тий. Цус ямар вэ? Энэ цус байхгүй соёод азарга юм. За. Соёод азарга. Тэгэхээр энэ азарга маань болохоор манай алдарт халзаа азарганы хөлгүү гүүнээс гарсан. Одоо Монгол улсад одоо баталгаатай одоо нөгөө алдарт одоо наран хүүгийн Монгол хэр вэ штэ. Энэ Монгол хэртэй хэр азаргатай эцэг нэгтэй одоо Төвшин ширээ сумын баяа хамар дорж ирэм гэдэг хүний хүрүү дорж байгаа. Одоо Монгол хэртэй эцэг нэгтэй хээр азар над дээр байсан. Тэр хээр азрын маань гал тул. Тэгэхээр эцэг тал нь бүрүү дорж байгаа одоо. Эх тал нь манай халзаа азар маань орсон. Тэгэхээр энэ маань өөрөө бүтээж авсан одоо. Танаа адуу бол их сайхан таргалж байна. Энэ намар. Таргалсан даа. Намрын ихэнх сар их сайхан таргатай. Тэгээ одоо тарга яагаачгүй шүү дээ. Одоо 2 сарын тарга байна. 11 сар хүртэл манай энэ говьччнууд одоо ингээд намар одоо 10 сард орсон бороо эргээд ногоос эргэж идэв. Ийм тарга яагаачгүй одоо зөвхөн одоо зунжиж эхэлж байна. Одоо энэ хар азраг хаана алдарт цолоодууд болов? Энэ хар азраг бол ерөнхийдөө битүү байгаа. Энэ жил сайхан одоо тайжийн хурдын нааданд дуяад байж бас нэг ялгүй нэг бидний миний өөрийн алдаа биднээс ч өөрийн алдаараас болоод төхөөрөмжлөөр очиж хүүхдэнд үргэж очингууд нь хүүхд нь унаад уралдаж чадаагүй. Энэ жил бол би тайжгаа хурдын нааданд бол ганц хоригдлогтойс азар маань байна. Тэгээд яг бас миний нэг аз юм хончоор жоохон ялдгүй хазаасан байгаа үстэй энэ жилийн багцаанд. Тэгээд энэ бол олон намайг баярлав. Омор айраг төрүүлэхэд баярлахгүй мөч гэж өртөө байхгүй. Ганцхан сайхан юм дотор бас нэг сайхан юм бодогдох. Хүний өөр юмар нэг 10-аач баатар уяад явхад завсраа нэг ганц 2 адуу ачуулаад нэг том наадмын их сунгаанд нэг 80 азар сонгоход тэрэл нэг завсартаа нэг ганц 2 адуу л оруулсан 10 азар уяад явхад тэрэл нэг бас нэг сэтгэлд юм орж илээ баг том наадам төрүүлж яригдсанаас илүү 10 азар завсартаа ганц 2-ыг оруулна гэдэг бол бас нэг сэтгэл багтмааргүй сайхан баяр орж ирж байлээ гэж хэлсэн. Аавын маань алдарт талзан азар нөгөө бүс одоо улсын наадамд одоо олон айраг төрүүлсэн алдарт талзан азарны маань гал төл миний одоо яг өөрийн одоо гардан уйж байгаа алдарт талзан азар маань энэ. Энэ гал төл нь.
Энд маань бол одоо товчгоо хэлэхэд одоо улсын баяр наадамд 17 2005 он. Тэгээ 2010 онд болохоор Алтан оны их дан шиг наадамд 7, 2010 оны дүнжин гарууд 13 болцсон нь хэлж штэ. Тэгээд хэнтийн бүсэд болохоор аймгийн 5-аар хурдалж бэсрэг наадам сумын болон аймгийн чанартай наадамд олон айраг төрөө авсан. Ийм алдартай одоо намайг одоо алдарт уяач аймгийн алдарт уяач болцолд хангахад одоо бас нэлээд хувь нэмээр оруулсан алдарт халзан газар ийм гал төл халзан газар бодон мор 2 маань очив. Энэ бодон мор бол одоо ерөөсөө би ааваасаа одоо би тааж мор уяад анх одоо айл өрхгөр толгой би даад болсон 20 хүрч байгаа бодон мөр маань энэ байж. Энэ бол олон одоо 103 аймгийн өвлийн бүсийн чанартай олон мундаг наадам. Ер нь тэр үед тухайн үед бол нэг телевиз зурагтаар бай шагналтай байсан. Моциклоор бай шагналтай байхад намайг одоо тухайн үед л овоо цоцол моциклууд телевизүүд авч өгчээсэн. Хайртай мөр юм маань нэг ээ. Энэ бол үнэхээр гайхалтай. Одоо жишээ нь ихэд 25 надад адуу авч өгсөн. Одоо 30 сая төгрөгийн алдарт одоо минь сая унаад дохоод явж байгаа мөнгө имэйлийн маань авч өгчээсэн. Ийм л мундаг хурдан буян да. Одоо ингээд буян. Тэгээд энэ мөр маань одоо ингээд уяана уралдаанаас хасагдаад өөрөө уяан дээр давхиж ирээд надад маажуулж байгаад уюулах гээд байдаг. Ийм л болчдөг юм байна. Ийм сайхан буян. За энэ нөгөө нэг халдсан азарганы гал түл гэдэг шүү дээ тийм үү. Өөрийнх нь түл одоо бас хурдалж байна уу? Насанд байна уу? За насанд байна. Өөрийнх нь түл гэхэд одоо энэ хамар цагаан юм бүү азар байна. За. Энэ дааганда Монконд айрагдж байсан. Одоо энэ хэнти одоо Сүхбаатарын хойгоор бэсрэг наадамд олон айраг төрөө авсан. Одоо хавчиг 7 настай болж байгаа. Юмбүү халдсан. Юмбүү халзаад. Энэ халзаад маань гал түл. Энэ халзаад маань гал түл энэ хоёр байж. Оо за. Тий. Бүгд л ерөөсөө бүгд л төл болгон хурдан. Гарсан төл болгон хурдан. Тэгэхээр энэ халзан азарганы түүхийг ярихад бол одоо өнөөдөр байтугай 2-3 хоног ярихаар түүхтэй. Манай адууны хамгийн олон гоншинтай тайж халзан гэдэг азар. Энэ тайж халзан гэдэг бол эх талаас тайж орсон, эцэг талаас банд норсон, эхээ эцэг болохоор орлоо орсон, гаалшаар орсон одоо миний аавын зогтлоосон 7 үеийн одоо 7 өгшлийн одоо мундаг зогтлоод бий болсон адуун дундаас миний өөрийн одоо ах дүүч миний өөрийн аавын зогтлоос адуун дундаас хамгийн омогтой тийм ээ. Тийм ерөөсө ингээд нэг цаасан дээр бичээд байвал олон гоншин дуудахаар удам өгшил нь бүрдсэн, олон талын өгшил бүрдсэн тайж гэдэг нэртэй азар. Тайж халдсан. Тийм. Одоо баруун талд өөр ханга отгон насангийн буур, сандан жимдийн буур гэж яриад байна шүү дээ. Энэ буурлыг чинь би л бас тийшээ зарж үрж одоо хүн өөр турдлаггүйсэн хүнд очиод турдлах сайхан шүү дээ. Тийм. Хурд хуваалцсан. Хурд хуваалцах гэж одоо адууныхаа нэр, нутаг орныхоо нэр, аавынхаа нэрийг өн мөхөд халтаяар цуурайд тулахад бол би адуугаа ирээд би тэр нь энийг өгөхгүй гэдэггүй. Өөрийн хөдөлмөрөөр өндийсэн хүн гэдгийг би юунаас харж байна гэхээр 7 жил цэрэгт явчаад эрэхтэй. Ичийн тарганы 5 ямаатай ганц ч өдрийн морьтой үлдсэн байсан гэж байгаа тийм үү. Тэгэхэд тэр халахын бүх хурдуудыг цуглуултлаа. Нөр их хөдөлмөр. Тий. Тэгээ одоо энэ биднүүсийг бол одоо морь бол одоо их сайхан юу шүү. Бүгдээрээ морь гэж байна. Эмгүй гэж байсан. Энэ миний дүү, энэ миний дараах дүү. Энэ хоёроо ч гэсэн хуйлангаар нь яг ижилхэн морь уйлж үзэх юмс гэж. Ингэж хөтлөөсөн. Тэгээ та нар бол одоо морь уйлаа хоцорлоо гэж битэн гэж гонж хөтөж байна. Нэг л мэдхэд юмд хүрдэг юм шүү. Гэж одоо ингэж хэлж байсан өнөөдөрт одоо байна. За би дамбагааг бол одоо мэднэ. Залуу үед одоо дамбагаа морь уйх, ирлэх, эрдмээс бас суралцсан сургая гэж бас их ойр дотн явж исэн. Тэгээ би бол дамбаагаар бол маш их бахархдаг. Дамбаа бол ерөөсөө маш ажилч хичээнгүй. Одоо түрүү хэллээ тэнд хөдөлмөрсөн өнөдөр морь тахиулна, морь уйна гэж. Тэр одоо явж байгаа тэр майхан халах гэр бараа инкцэгч одоо тэр уяаны дэг заяг энэ тэр бол маш гоё одоо бид нар одоо би нэг дорсомж ярахад их говийн зоригтны 1987 онд өргөн сумд очичоод бид нар залуучууд моциклтэй давхад өвсөн азраг ирдсэн байсан. Тэгэхэд
халзаа азар хүрээ азар хоёроо 1-2-оор оруулсан. Одоо даал гарцсан юм шүү дээ. Тэгэхээр зүгээр шууд очиод нэг хээр морин дээр цаваа дохон гутлаад хүүхэд чинь үсрээ мордчоол хөтөө явчих. Тэгээ би тэрэн дээр бол их бахархаж байсан. Тэгээ тэр хүний тэр одоо би хааны одоо тэр сайхан одоо эрүүл тэ даал хөрцөн шүү дээ. Одоо даал хөрцөн бол морин дээр мордохгүй шүү дээ. Тэгээ тэр хүн бол тийм хөдөлмөрч, тийм одоо их сайхан хөнгөн шингэн өөртөө анкатай арчаатай одоо тэгээд энэ хүүхдүүдийнх нь байж байгаа байдал тийм ээ. Ер нь Монголын одоо эцэг эхчүүд яг тэр хүний үлгэр дуурайлаар хүүхдээ хүмүүжүүлээд энэ жишгээр явах юм бол одоо Монголд одоо ядуу зүдүү амьдрал гэж байхгүй гэж миний хувьд бодож чаддаг юм аа. Би бас бага насандаа бас морь бас унжээсэн. Тэгтээ Муканы 60 жилд очиж бас аавдаа бас нэг загнуулж исэн нэг алдаа гаргаж исэн. Цаашаа хурдан азрын унж хамгийн түрүүдэд авын дийлэхгүй түрүүдэд давхицсан. Тэгээ нөгөө азрын дэргээ явчихсан. Хамгийн сүүл дэргэж тэгж нөгөө азрын хосроож нэг загинж исэн. Би аавынхаа 2 дахь охин. Тэгээд одоо би мор мал бол их унжсэн. Өөрөө бэлэх дуртай. Тэгээд одоо би 63 онд бол одоо нэг бормороо унж нэг өвөл төрүүлж байлаа. 100 төрүүлж байлаа. Одоо тэр нэг сэтгэлд байна. Ястаа хуучин цагийн сайхан хувцас ирээд энэ хэний хувцас вэ? Энэ одоо миний хувцас бай. Энэ Муканы 60 жил гээд 83 онд анхал одоо хамгийн том медальтай том наадам болж ирсэн. Ба хөдөлмөрийн баатар сум нэгдлийн дараагаас хөдөлмөрийн лам зургаа гэдэг хүн зохион байгуулсан нэгдлийн тэр наадам зохион байгуулахад би одоо унаач хүүхдээ байлаа. Нөлөө эрлийцгэн одоо тэр наадамд унаал одоо тэгээ унаачаас хасагдах. Нэлээд сайн ухаан орцсон байсан үе үсттэй тий. Тэгээ тэнд би азар гунж төрүүлж. Тий. Соёл унж тавуулж, шүдлэн унж гуруулж байсан унаач үе. Тэгээд би одоо тэр нутагт одоо тэр сайхан нутагт уралдаагүй унаач байхдаа л тэгжсэн болохоос очиж уралдаагүй энэ жил одоо би 17 онд очиж одоо 3 түм адуутай болж Сүхбаатар аймгийн Мукан сум маань уяачтай холбооны 20 жил гэж их том наадам боллоо. Тэгээ би энэ өөрийнхөө яг дээдлийн ах тэр 30 гэдэг ахыхаа зээрд мөрийг ахтайгаа авчичоод тэр их том наадамд очиж төрүүлглээ. Тэгээд Сүхбаатарын одоо бас их хүндэтгэж одоо Дорноговын одоо бантай задуунаас одоо анх удаага манай хөшөө нутагт ирж одоо айраг төрөө авчаана гэж их бэлгшээж байсан. Би ч өөрөө их бэлгшээж байгаа шүү дээ тэр нутагт одоо. Ер нь тэр нутгийн хүргийн юм шүү дээ би чинь. Одоо ураг төрөл барилдахад бас хурдны цус сэлбэх тийм тал байна уу? Байлгүй ах уу тэр ойлгомжтой шүү дээ. Ер нь зүгээр нариг болоод ингэж яхад хүн одоо удмаа солилцож байхад хүлэг бас удмаа солилцож л байна. Манай говийн 3 тайж орлоо адуу энэ галшаар өгнөний хардэл жанжин байс адуу ийм цөм сүрэг хоорондоо 100 км багтаж байгаа. Тэгэхээр энэ бэлчээрээрээч найз нөхдөөрөөс арилж байна юм. Ус засаараач одоо тэгээд ураг төрлөөрөөс удам өгсөн солигдож сэлбэгдэл энэ манай энэ зүүн дэлхийн адуу 103 аймгийн адуу хурдан байхгүй гэдэг юм арга. Алдарт халзаа зам маань одоо ингээд хардал жанжин байс өгнөний анхны одоо даншиг наадам бүсийн том наадамд халзаа зарга унж
төрүүлээд дараа жил нь онон мөрөн хавангийн том бас бүсийн боржигны том нааданд очиж халзаа зарга унд явж байгаа. Зайд ирлээ зүгт болох ч жоохон хүндэтэнгээр болохгүйт нь хүүхдүүд зайд хотынхан манай энд бол зайд ундгүйс Монгол юм да одоо спорт эмээл гэдэг байна. Тэр үед л одоо хойчгийн хүмүүс спорт эмээлтэйсэн. Спорт эмээлтэн дээр дасахгүй шууд зайд унуулаа явуулсан. Монгол эмээлтэйс хүүхдээ. Тэгтэл эргээд газрын дунд ороод ирж итэл газар ер нь гараад л явах гэдэг. Тэг нөгөө алдарт одоо сөрөг хоргоо ногоо азар нөгөө жээс даваа хуугийн одоо хурдан сандуу жавгаа хэдэн хурдууд бүгд л одоо хотын томцуулын бүх газрууд ингээд эгнээ дурлаж байгаа. Тэр хэдийг дийлж гарчих га болдгоо. Би өөрөө машинтай дагсан. Яагаад гэвэл сайн аав юм буян тэр олон буянтай улсууд бас аав юм маань говийн одоо ганц манлав яж байгаа хүндэтгэж одоо хурдан мөр дагах зөвшөөрлөг өгөөд. Тэгээ би жолоочоор нь сайхан шин дэрэг манай тэр болдох гэж автсан. Цаа шин 69. Тэгэл мөр дагаад анхудтайгаа бүсийн наадмын мөр дагаад явлаа да. Ингээд явж итэл ерөөсө газар дунд өнгөрхийн алдад халзаазгам тэднээс тэр алдарт хурдан азруудаас илүү ихч гарах га болдгоо. Тэгээд бид нар жоохон айгаад бас газар болоог үнчэнд гаргаад үдээд яах вэ гэд жоохон амын тэрэл татуулах гэдэг хөөрхи хурдан дааглаж байгаа жоохон бүдрэнгүүт зайд өгч унчихгүй яах вэ? Тэгээ унчингууд ерөөсө халзаазгам маань ерөөс чигээрээ замаар урдан тийм дасгал сургаалт хийсэн юм биш. Хажиж ишээ салаа ивчлэг. Нөгөө машинтай газар хүүхдээ авчингууд азарга тэргээр хөөцөлдөөл. Нөгөө машин нөгөө сайр чон харахад дээр нөгөө буу дуурахгүй машин гүцэхгүй болдог шиг нөгөө азарга нөгөө машин гүцэхгүй биг пакет ерөөсө болдгоо. Цаанаасаа юм халахлаа болохгүй. Тэгжэл хөөрхий нэг улаан хөрөн жибл очиод халзаазараа эргүүлдүүлээд ингэжсэн. Тэр нөгөө буян дэлгэр дараа Джеймс Тонгор их хурдад төрүүлсэн Джеймс Тонгор эзэн оюус толгойн онон мөрөн хаван гэж наадмаг хийж байгаа. Одоо зэ ачгөөн буян дэлгэргоо даваа хуугаа хоёр. Өвгний урд оройн ирээд тэгчихсэн. За өвгний халзаазар л одоо үзүүрт уралдах байна. Сүрийн хорын ногоонтол уралдах юм байна. Мэддэг улсууд айгүй мэддэг юм лээ. Тэгээ яав? Хүү морин дээр мордуулсан уу? Мордуулж амжаагүй байтал даваа хуугаа нөгөө Джеймс Тонгорч нь ер нь аймгийн 5 багтахгүй нэгэнгүүтээ нөгөө морио азарнаас нь хүүхдээ буулгаад азаргаа сул тавихгүй шүү дээ. Одоо яш хэрэггүй болоо хаяхгүй. Өнөг хүн гоожжод юм уу яадгийн дараа чи хүн сэлгэж өгөөд нөгөө явахгүй бол азарны хүүхдийг аваад тэгээд нэг мордуулаад ер нь 4-5 км болж ирсэн дөө барай ер нь баг орчиж байгаа зүрээ одоо. Тэгтэл улаан хөрөн машин халзаазар хоёр цугл барайр улсын ядаг руу ороход 5-д орсон байсан. Цаашаа нэг 500 м байсан бол төрүүлгөөсөө гэд тэр олон алдартангууд гэсэн. Энэ бол одоо Монгол улсын түүхэнд одоо бичигдээгүй л одоо үзэгдээгүй л болсон явдал гэж. Тэ хурдыг нөөцлөх гэж байгаад л алдаа алдсан нэг тийм болсон явдал байдгийг. Тий, тэгэхээс бол тэр хурдыг нөөцлөөгөө өөрийнх нь зөнгөөр явуулсан тэгэл учиргүй түрүү жилийн өвгнөний төрүүлдэгсэл төрүүлэх байсан ба. Энэ бол одоо манай эцгийн өвгийн урдгамжлаас одоо энэ сайхан дээжсээс ирсэн юм сайхан уламжилсан эмээг. Одоо энэ будан мөр бол одоо миний одоо энэ шарга будан азарга байсан. Тэрний төл энэ одоо соёол мөр энэ жил бас сайхан хурдтай байсан. Энэ бол одоо миний шарга будан азарганы төл. Хондлоо дээр тийм үү ийм чимэглэл байх нь ямар учиртай вэ? Хурдан мороо одоо дээдэлсэн эрхэмсэн. Энэ бол одоо бүр дээд үеэс одоо уламжлалс одоо ийм гоё чимэг. Одоо энэ чи ходраг гэдэг. Тэгээ ходраг гэдэг. Энэ бол одоо морийг бол одоо чимсэн чимэг. Одоо нэг өсөндөө эр хүн эмэгтэй хүн хоёр хоёулаа гослоод ийм чимэгтэй явж явах ёстой. Хурдан моринд бол одоо урагш эмээний явуулахгүй тавьжээсэ ч дээр нь бол. Одоо бол яг их гоё чимэглээд одоо ингээд сайхан юу мөнгө алтай эдлэр янз бүрийн юмар хийсэн энэ тоногл. Хурдан мордыг одоо ингээд уяан дээр нь уяад дэс сүүлийн боогоод ирэхээр бас өөртөө одоо өөртөө омгшдаг байхгүй наа адууч ерөөсөө өөр одоо өөрснөө одоо ингээд чимээд нэгснээ чимж байгаа байхгүй юм чинь. Өөрийн чимээд гоёлоо одоо хүний гэзгий боохтой адилхан одоо үнэхээр гоё болдог байхгүй. Ерөөсөө байна миний хоёр сэтэр даах. За хангуудын дахилгац нэг найрагдаад энэ ясан тийм хоёртаа байна. Тэгээ сая энэ алтуурганы эзэнд очиж хоёул орчод ирсэн дагуумаа. Дааган насны уяаны онцлог юу вэ? Нялх амтд штэ. За нялхас маань чинь эрч зэрдэг, эрч ядардаг. Одоо орой унтаж эрчэр мэдээ чир одоо.
мөөмөө санаад хөнгөн байлгүй юм биш. Амархан ятар. Амархан зүдэргээр тийм бидээ. Жоохон мөөмөө хөтөнд ядарна үтэн ч. Хөнгөө яа хэлгэнэ. Манай энэ нутаг гушууныхын залгаа нутгийнхан байж та. Тэгээ манай энэ ахыг бол одоо ганц цэний хоолнд бол агуу сайн. Нэг үл өвхөн, нэг үл төрүүлнэ гэдэг тийм нарийн мэдрэмжтэй морины хоолыг өгдөг. Гэц дотор нь одоо хэдэн цагийн хоол орох ийм ургамлаас ийм ургамал хоёрыг одоо дүүцүүлд удаж жоод морныхоо хоолыг өгнө. Тэр морины одоо гэцнийхэн чангаралт хэмжээг нь одоо мэдэрч ижил морины хоол өгнө. Тэгэхээр танаа нутаг усны онцлог байна уу бас? Адуундаа зөгцсөн онцлог. Одоо манай энэ нутаг бол их гурц хоолтой газар. Одоо таан хүмүүл одоо ерөөсөө энэ их гурц ургамалтай газараас одоо энэ хойшоогоо одоо өндөр газрууд бол тийм бүдүүн айхтар үстэй шүү дээ. Манай энд бол их нарийн үстэй. Тэр учраас одоо нарийн хоол өгдөг. Одоо эцэгтэйг би сүүлийн үед бас нэг ганц 2 жил бас жоохон дэсэлдээд тий өөр зүйл. Тий одоохон санал зөрж байхгүй. Тий. Хин нь онж да. За тэгээ бас би бас онжил байсан. Бас дийлж үдэж ил байсан тий. Хөгшний туршлага. Тий. Янз да тийм л байгаа тий. Би бас нэг дурсан. Маань юу яасан шүү дээ. Би тэр Муканы түрүүнд хэлсэн Муканы 60 жилд гэж очиж 83 онд азарган төрүүлгээд тэгэхэд азаргыг цаг 30 минутын хоол өгчгөөд. Тэгээ төрүүлгэж ирсэн. Тэгэхэд айхтар усан бороотой айхтар юу байсан. Өөрөө тэр азаргт атбос шиг урт. Хаана л их юм тэр цаг 30 минут байтгойг гिचний цагийн одоо бүтэн өдрийн хоолч ороход одоо өлт хөрчгүй тийм азар гэж. Тэгтээ би боддог байхгүй. Тэр азарганы хоолыг тэр гадна би организатор нь биш дотор талын тэр 500 умс гэдсийн одоо агшаагаад уяагаа мундаг хийсэн дээрээс л тийм баг хоол ордог байх гэж. Доржготов өөрөө очиж эзэн жинкээс нь очингуудаа тэгж шүү. Байж байгаа л хараад морныхаа хоолыг хараад энэ. Тэгж харжсанаа өглөөгүүр харин нэг мэдсэн чи уяан дээрс гүтэлж яваа чи идүүлж ийн шүү. Уяачаасаа зөрөөд өөрөө очичоод тэгэл цаанаа нь өөрөөх нь азарга бас л арай ийм мундаг азарган дамба ердөөсөө цаг 30 минутын хоол өгчлөм азарга мань энэ алхах гэж боддог ч юм уу ер нь айсан л байлгүй эзэн хүн өөрхий. За тэгэж уй тэнгээ өгөн чинь очоод юу докторч аваад авчиж уйчаад байсан гэж байна. Тэгээд байсан чинь сүүлд нэг дуулсан чинь цог явсан уй тэнгийнх нь өгсүүлэлт доржгоод очиж дамба чиний азаргыг алах гэж байна. Цаг 30 минут идүүлээд 20 хэдэн км дуралдаад төрүүлнэ гэж айрагдана гэж хайшаарсан. Сонгонд бас нэг 80 хэд азар сонгогдсон. Би өөрөө оноочихсан болоход аюулгүй сайн тэр бол ёстой өнөөдөр шиг мэд. Тэгээд л доржгоод эзэнт нь очиод дэлгэрэх нэрээ доржгоо очингуудаа гөлчижээд өвгөн мэдлгүй явах удаа эргүүлж очиороо. Тэгээ өөрөө бодсон гэж байгаа. Арай цөмөлтөөр юм шиг тэгэл ерөөс өөрөө өөртөө идэж чадахгүй ганц 2 дэг амгаатай мордуудынхаа гарчл байхад ганц 2 нэг 20 минут мөө нэг ганц 2 шүүрүүдээр амгаатайгаа идэж байгаа гэж юу ах вэ? Тэгээ амныхын зав гаргаж жагаад тэгээ мордуулсан. Дандаа алдартай одоо тэр шаллаа хонгор даржаанагаа очроо хийгээ алаг орос дууржийн цагаан гал алдартай хурд азарнуудаа л бодож харж байгаа шүү дээ. Тэр доржгоо зэр азар гэдгийг бол мэдэхгүй хавчиг азар юусэн мэд нэрд гараагүй байсан. Тэгээ тэр хэдийг бодож байсан тэр хэд нь байхгүй аргийн тавчж ороогүй. Тэр сумын нэрийг миний аав үйсэн азар сумын нэрийг гаргасан. Тэгээд тэр сумныгийн дарга ирсэн. За дамбугаа гэж тэрч аваад өстэй баярлаа. Миний нутаг гушууны нэрийг гаргалаа. Дамбугааг би энэ нутаг гушуунаас хизээч өөхгүй отор овоогоо дуртай газар отор овоогоор хийж байгаарай. Ингээд их инээд манайд бол тэрнээс хойш нэг дөрвөлжин цаастай улаан өсөлтөл трактор тавина. Нутаг гушуунаас хойш гээл нэг цаграад дүүчин тэгэл үгдүү байхгүй явхаас өөр аргагүй байхгүй. Ингээд байсан. Тэгээд дараа жил тэр азаргыг өчигдөр дотроо их хорсоод байна да нэг. Дорж гэдэг хүний одоо сургуу хийж дамб чиний азаргыг цаг 30 минут идүүлээд алах гэж байна гэдгийг дотор чихэн хоногсоод байна. Өшөө баг иж төрүүлгэндээ гэсэн бодол төрөөд төвшин дэр дараа жил 84 онд ирж төрүүлгэсэн. Зур замаас нь одоо хаана явна гэдэг дуранд ийм бодолтой явсан гэж. Тэг ингээд яасан чи гарч очиод дурандсан чи нөгөө азаг нь байдгүй.
Тэгэл одоо сайхан нөгөө очроо яалдаг сорон зумлдын хөрөнгөл алдартай азарнууд хэд азарнууд гараад ирж байна. Тэ нөгөө азар байдаг. Тэгээ энэ багцаанд ирэхэд ер нь ямар ч зүйл үзүүрт ирэх ёстой байсан гэсэн байдгүй. Одоо яач вэ том алдаа алдлаа да нэг 30 минут идүүлсэн л алдаа алдчихлаа одоо алдлах нь алцлаа л гэж дотроос ирсэн. Тэгсэн чинь борхоо ах маань харалгүй өнгөрөөгöd тэнд нэг гараад ингээд орсон. Нөгөө ч тэр явж ийн гээд. Тоосыг харж. Тий. Тэгээд тоороод ирэхдээ төрүүлээд ирсэн байсан. Ийм л одоо аатай морны хоол хийдэг хүн байсан баг гэж бодогддгийг. Хэлвэрчээс нь бас ааваасаа зөрөө зориг гаргаж хийсэн. Магадгүй дараа нь аавда тоогдсон тохиол. Минийх нэг бүдүүмөрийн дээр бас зөрчихсэн. Манай энэ хөргөн дэржийн будаа цагаан дээр нэг зөрсөн. Би дастаж өгч 30 минутаар цагийн хоолоор өвлийн дэржийн будныг хол төрүүлж байсан. Өөрөө хэдэн сайжрал миний үйсэн 5 угсарсан. Тэгээд дэржийн будныг би нэг хол төрүүлсэн. Аавч нэг гарын уртаа хүн байсан гэсэн л дээ. Тэгээд нөгөө халдсан азаргаа одоо хэдий нүд муудсан ч гэсэн өөрөө бас хийлээ тэр тагил дундаа тавьчихсан байгаа. Энэ хэдэн настайдаас ирсэн бэ? Өөрөө нэр 80 хүрчээсэндээ 78 9 хүрчээд. Тэгээ уяан дээр мо халдсан азаргаа юу хөлөө уяанд ингээд ороогоод хөлнөхэд халангуудаа тэрийг эмчлэх гээд амар өдийдтөө өдийгөөс дараа ороо юм уу? Тэрийг нэмчилж адуун тавих гээд ховлаад бохирдоод одоо азар хөлгөө болчихно гээд. Тэрийг яцаад уяанд мо халдсан азаргаа уяатай байж явтаа өөрөө ч модд их зороо тал талд нь зорж байгаа энэ азрыг сэлсэн. Тэгээд би нүд амын үстэл нарийн орныг гаргаж чадахгүй. Энэ нэг урдтай хүнээр нэг хүр азарга энэний ах бас болох нэг хүр азарга бас. Тэрийг хоёуланг сэлчээд. Маань ер нь өөрийнхөө бодсон сансан юмыг л ер нь тэгэл хийчин шүү төмөрч бай. Алт мөнгөөр мотор хүртэл халзаа азаргаас илсэн тэр ажиллаа. За энэ имэйл ямар учиртай юм бэ? Энэ имэйлүүд яг ааманууд надад авч өгсөн имэйл. Аавын бүтээсэн хазаар бай. Мөнгөөр. Тэгээд би бас өөрөө ааваасаа заалгуулад харж байгаадаа сураад бас нэлээд хазаар хийсэн. Тэгээ ааман өөрөө Монгол утлын бас. Тэгээ Монгол утлыг би өөрөө хийж сурсан. Аавын дураа. Одоо ямар нэг юм минь надад өөр багш байхгүй. Миний аав л багш. Мороо ихт багш. Одоо амьдрах ухаанд багшилсан багш. Одоо хийж бүтээлдэн багш. Та аавдаа зориулж дуу бүтээлгсэн гэсэн. Би аавыгаа бурхан болсны ард дээр. Бурханы оронд очиод тэнгэрээс хараад бурханы хүлгийг уйж яваа гэж боддгийг би аавыгаа бол. Бурханы хүлгүүдийг уйж яваа гэж. Бурханы хүлэгч болсон. Бурханы хүлгүүдийг уйж яваа хүлэгч болсон. Ааваас хойш 10 жил уралдааг очиод ирж уралдахад анх удаа би одоо сумынхаа алтан шар давандар уралдахад тэр хүний наадманд тэрний хүний зохиос нь энх төвшин гэдэг хүний шарвын энх төвшин гэдэг хүний наадманд зохион байгуулсан наадманд би 3 төрөө найзуудтайгаа ирээд 3 төрөө 2-3 аяртай наваад явахдаа айгүй их баяр омгшсан. Тэгээд байна би нутг орны маань уул усны дөшөж нутг орны маань ахан дүүс нь ивэж газар тус нь ивэж миний аавын буян заяа ивэж ийм сайхан юм үйл явдлуудаа гэд хамгийн анхны одоо том баяр шүү дээ. Энэ дээр би айгүй том бахархаж аавдаа ерөөсөө аавыгаа мөхчүүлэхийн тулд аавдаа зөв дуу бүтээсэн. Тэгээ одоо бол миний Д.Доржготов шүдэг чулууны ай гэдэг хийж байгаа болохоос миний бас тэр ахыг дурсахгүй болтгоо. Тэр гал бодрох гэдэг галаа гэдэг ахыхаа хамтарч байгаад бас нэг дуу хийсэн. Одоо дамбугаан хийсэн ямар морины эд хэрэглэлүүд байдгийм бол хүмүүс бас юу гэж ярих вэ? Одоо мөнгөн хазаар мөнгөөр сайхан юм хийдэг. Бас хутал гутс хийдэг. Энэ хүн бас уламжиж бас хутал гутсын дамбугаа бол одоо янз бүрийн уртай хүн байсан. Хазаар зүүцээ морины амгай тэнгэлэг тэр маягтай гоё хийдэг хүн байсан шүү дээ. Хазаарын толгой хазаар хийхэд их нарийнхан их цэвэр их хөнгөн чиний эдлээ хэргэлдэг байсан. Одоо бидэнч байна. Тэр одоо хэргэлж байсан уяач одоо уяамрынх нь одоо хазаар бүх юм бол одоо бидэнд байна. Би жишээ нь гэхэд өөрийнх нь яг бүтээсэн
одоо надад 10 хазаар амгаа тэнхлэг байгаа. Тэрийг өөрөө урагдахтай сэлбэд ингээд явдаг. Одоо надад 10 сайхан чөдөр байгаа. Горомсон чөдөр, суран чөдөр ш одоо бол хүн болгон мянцаар хийсэн чөдөр байд. Тэр чөдрийг би ер нь яг ингээд нааданд явхтаа л одоо их сунгааноос хойш юм одоо морийг ачаад явдаг бол одоо дээр үйдэл götөлж яваад л тэгэл тавихаад л чөдөрлөөл хоноол чөдөрлөөл явдаг. Гарын уртаа ур хийцтэй аавын хүү бас юм хийн. Аавын хүү аав бас нэг аав шиг хүү төрсөн байгаа дээс зүгээр баг энийг зүгээр нэг оролцож байгаа тэгээ сурсан юм аа тэгээ нэг гөлөм дэвсий нэг 2-3 гөлөм дэвсийсэн. Одоо би хамгийн хаан дүүгэнд өгсөн одоо гөлөмний бүрээс байгаа. Тэгээ би жинхэнэ гөлөм дэвсэнэ. Маань нөлөө ядарсан нэг 70 гарын насанда 80 шахч байсан да. Тэгэл миний гар дийлэхгүй боллоо. Чи нэг энийг нэг шивэдэд нүд үзэхгүй боллоо. Нэг уул зодгийн нийлүүлээд оёод байдаг гэхдээ тухайн үедээ тоохгүй л явуулсан. Өөрийнх нь хийсэн сайхан бүтээлүүдийг хэрэглэчээл. Тэгээ ер нь Монгол гутал их гоё шүү, их толгууртай, их гоё. Тэгээ өөрөө тэр үнд их дасцсан ч болоо тэр юм уу. Гутал өмсөх гуталгүй болох тэр аргагүй ихэнд одоо хийхээс өөр аргагүй болд. Тэгээ ер нь харж ер нь аамад чи нэг юм намайг амдад нэг юм сураад л хайчих. Хизээ нэгэн ч юм хоол болно ш. Хизээ нэгэн цагт юм хэрэг болно ш. гэж хэлсэн. Энэ та хоёрын хослон унсан будан адуу. Тийм. За энэ бол одоо танахны нөгөө нэг хосмороор гангардаг. Хайж ятуу штэ. Хосмороор гангардаг нөгөө жил болгон наадамчдын одоо мэлмиг мэдаадаг хосмордын нэг жишээ. Тийм. Энэ үл одоо юусэн юм штэ. Манай нутагт бол одоо хосморны одоо тэмцээн зохион байгуулдаг. Тэгэхээр одоо ер нь манай дэлгэрчүүд манай бань тайж удмынхан бол одоо дэлгэрэхийн ард түмэл өөртөө бань тайжийн удмынхан шүү дээ. Моринч, хүнэнч. Тэгэхээр бол одоо ингээд ерөөсө бидний ганц гангарч гоёх омгосож бахарх юм бол одоо энэ мороороо энэ бань тайж дуурал омгосож бахарх шүү дээ. Тэгээд энэ сайхан манай бань тайж адууны юу бол одоо тайж бань хоёрын дундаас гарсан одоо төдийн бодог гэж энэ төдийн бодонгод дурсахгүй байх аргагүй. Энэ төдийн бодон гэдэг чинь бас манай нутгийн бас бэлэн дурсаад байна. Тэгэхээр энд айгүй гайхалтай бодонгууд гэдэг өгсөд бий бол бэлэн өгсөд. Тэгээ тайж бандаас салбарлаа. За Эрдэнийн 6 хүүдийнх нь одоо цуглуулсан адуу гэвэл одоо дов толгод нийлээд 1000 адуу байна тийм үү? Тийм ээ. Тэглгүй яг одоо ерөөсөө миний аав чинь одоо 10 хүүтэй. 10 хүүхдээ ач хүчин нийлээд нэг 40-50 хүмүүс байгаа чинь. Энд би нэг намын даргын жолооч хийж байхад 91 онд нэг хүрээд очисон чинь аав нь үрээгийн чинь хүнд өгцөө л гэж. За тийм л үдгээд үзсэн чинь нэр өөрөө Хэнтэй аймгийн Баян утгийн мөнх тав гэдэг өөрийнх нь хуурай хүү болох тийм их дотны дүүдээ бэлгэнд өгсөн юм лээ. Тэгээ нөгөө түн маань бас энэ манай энэ дөвшин ширээ дэлгэрэхээр арилжаа 8 хийдэг бас нэлээд даадуу тоглолцдог ашиг хонжооныхаа малыг хөөгөөд хоошоо явсаар байтал сүүлдээ үрээгээ унж явсан гэж байгаа. Морд нь бас эцэд турж сүлдэдсэн асуудал гарсан юм байгаа зү. Тэгээд халзуу үрээгээ унж яваад тэгээ хоошоо гол гараад тэгээ буцаад хавар 6 сард бид нар мор ёсолдог өдөр харин худаг дээр өөрөө давхад хүрээд ирдэг. Хэрлэн голыг гаталцсан, гачин сайхан таргалтсан. Яг мор ёслогоон дээр хүрээд ирдэг. Би ч өөрөө яг мордон дээр байсан. Барьж авангууд миний хүрээд ирсэн. Тэр үед одоо холбоо гэж байх юм биш. Нөгөө эзнээд нь мэдээлэл өгч болохгүй. Тэ бариад уйдсан. Тэгэл ааманд гэсэн хүнд өгсөн юмыг хөл гаргуулах чинь та нар яах нь вэ гэж айшилжлээс. Бариад уйдсан чинь хурдан байна. 3 давхал дээр гачин хурд. Тэгээд өвшөндөө байж дурлцсан чинь хязааланда айхтар адар баранд мулттай байна. 90 мултраа тэгээд 6 толгоор орчдөг. Тэгээд ирж аваа гэж хүнээр л дамжуулсан шүү дээ одоо бол. Дамжуулаад байсан чинь сураг очих нь очсон юм лээ ирдэггүй. Тэгээ нөгөөд чинь гүү хураах гэ болдог. Тэгтээ нэг ганц 2 гүү өгөөд азарган дуруулчихгүй нь бол хүний юмыг одоо гүү өгөөд тэгээд байлгаад байсан. Ирдэггүй.
Дараа жил нь соёолон болцсон. Тэгээд уйсан. 2-3 км-ээр энэ төрүүлсэн шүү. Булгийн хөр дарын морд ирж явахад энд ирээд буулгачаад 2-3 асар тойроод манай одоо энэ цэнгэлдэхин хот арай жижиг юу байсан л да. Тэгэхэд арийнх нь морд ирж ирсэн. Тэгээ ардных нь мор болох дээр бас манай 2 морин соёол, манай 2 ахын. Тэгээд 3 соёол өгсөж. Халзаазар бол аатай хордон байсан. Тэгээ хавчигтай Дорноговьт ичиж төрүүлж ирээд 2 хадуу ирдгийн. Нэг адуу төрүүлж ирэнгүүтээ хадуураад очдөг улсын араар ороод. За энэ аз нь хоншорон дутсан хүн байна да гэж бодоод байц ард дээр нэг бараа хадуу бороо орж исэн их бараа хадуу л. Энэ азтай хүн байна, энэ азтай юм. Тэгсэн чинь хүрээ хазар маань хоёулаа ирж байгаад халзаа азар нь улсын араар ороод хүрээ хазар маань чигээрээ ороод төрүүлсэн. Халзаа азаргаа одоо эзэнд наваач вэ. Бид нар энтээс 750 наадан цомоор нэгдлээс одоо унаа гаргаад тэгээд аваачч өгөө ерөөсгээд. Тэгсэн чинь нөгөө халзаа азартай хатууга олддгоо. 2-3 хоногийн өмнө байсан одоо маргаас нөгөөд явна гэж хэлээ олддгоо. Тэг бүр ирээд байхгүй. Тэ орхиод ирсэн. Тэгэд эзэнд тэр наадан дээр уулзч очир байдлаа хэлээд гэсэн чинь за яг өвгөн танаас л гарахгүй гэж байгаа юм байлгүй дээ. Та тэндээ байж л үгээд. Тэгээ нөгөө үн чинь намар өвлөөр мөн авчихад ирлээ. Тэгтээ нөгөөд явуулах гэсэн чинь яг танд буцаагаад өгчий гэдэг. Юу гэсэн үг гээд оронд нь хурдан бодморныхаа бодоо үрэг өгөөл. Тэгэл энэ халзаа зар маань одоо энэ гал голнотоос явахгүй гэсэн л. Ер нь морийг байна уйхаасаа тавих нь гэж үүдэг. Тэр үл мундаг үг. Уралдаж уралдчингуудад хазаар нь болтлоо тэгээд тавиулаад таргалуулаад эргэжил уйх юм бол дараачийн нааданд уйх юм бол ямар ч амжилтанд хүрэхгүй. Тавих нь чухал гэдэг чи юу вэ гэхээр одоо нөгөө хуримтлас уяаны биеийн сайхан тавиулаад гэцлүүлээд адуунд нь тавьд нэг 7-8 хоног гэцлүүлээд тэгээ ард дээр нь эргэжлийнхэн бэлтгэлийг хийж нөгөө муу цусыг авах, хөл гарных нь хөндүүрийг гаргах, гэцснийх нь хуучин хорыг гаргах. Иймэрхүү их арга хийн л дээ. Хамгийн одоо нутаг орондоо үе тэнгийнхэндээ өвлүүлж үзээсэндээ азрыг илүү гоё уйдаг хүн байсан. Азрыг уяхдаа ер нь 13 хоногоос илүү уяа хийдэг. Гайхалтай тийм мэдрэмжтэй уяа хийдэг. Нэг эргээ тоороход нэг тарттай тэнцэх ажил хийдэг гэж аам маань ярьдаг байсан. Тэгэж байсан. Ер нь азрыг ер нь азрын уяаг бол нэг 3 дакулт нисээд хамгийн их дакулыг л 3 дакул. Гүүл 2хан цунгаа хийгээл уралддаг. 13 хоногт багтаад. Бараг л 10 хоногт багтаадаг л уяа хийдэг юм. Энэ бөхтөрхтэй азар. Энэ бөхтөрхтэй азар. Энэ халзаа азрынхаа талаар мөн түрүү халзаа азрын маань бас гал төл. Отхон төл. Энэ гидсэнд үлдсэн. Тэр халзаа азар маань бурхан болж өөд болоход гидсэнд үлдсэн азар. Энэ нөгөө нэг түрүүнд би ярьсан та нөгөө дэлгэрэх сумыг одоо нэг төмөн адуутай болоход би азар төрүүлэгдсэн гэсэн чи энэ алдарт халзаа азар маань төрүүлсэн шүү. Энэ хонгор халзаа. Энэ хонгор халзаа азрын маань угшилд удан болохоор тэр манай аавын маань зогтлоосон алдарт хурдан халзаа азрын маань төл. Тэгэхээр энэ ээж нь болохоор энэ манай хадам малын бүрвжөө гэж одоо орлоо их хурдны үлгийн нутгийн хүн миний хадам маа бас их хурдтай. За энэ хоёр маань энэ алдарт халзаа азрын маань гал төлөг жоо хөндөө. Гал төлөг одоо юу байгаа юм? Хоёр хавчиг насны морь. За. Ер нь бол айраг төрөнд бол ороогүй. Ер нь сайхан хурдтай. Ер нь аавын ширийг гатаа хоёр адууд гэж бодож байгаа. Тий. За энэ бол одоо ингээд мөн энэ халзангуудын маань төл жоохон хөөрхөн дааgal байж байна. Битүүмаа одоо тэгээ уяа хүлээнд орно өдөө хэрэгжлээс. Ер нь төл болгон хурдтай байгаа болохоор энэ бол одоо гордлог бий. Гордлог магадлал байлгүй байх өндөр байгаа ш. Би ч өөрөө ажил албатай бас түвшин ширээс өмнө байсан. Бас нэг ирээд нэг хонч хийсэн. Нэг уяаныхын эрдмээсийн одоо өвлөөд нэг морны одоо нэг одоо юу гэдэг нэг морны цадаа гаргадагч тэр эрдмээ ч юм уу нэг одоо юу гэдэг нэг л юмнаас ч гэсэн өвлөөд авчих байсан гэж их боддог байсан. Сан хатам байна манай энэ одоо ахнаар эднэрээс сайхан суралцаад бас морин дуртай тэгээд мор ундаг байсан уу? Хурдмор ундаг байсан. Би одоо аавынхаа хурдморыг өмчсөн. Хурдмор даатар хүрмэр илтрэлэх хэмжээсэн да тэгээд
93 онд энэ амын шандан дээр нэг багийн юуны наадам болоод Мартин аймд нэг наадам хийгээд хөрмөр он төрүүлээд энэ ухангой гэдэг өвгөний хөрмөр холоод асраа явж байсан. Араас нь бахираад энэ төмөнгөө хөрмөрийг араас нь бахираад амаа дат гэж байна төмөнгөө гэж амын датуулаад хажуугаар нарт төрүүлчихэд төмөн гэдэг өвгөнд загн болж ил. Бүгд мөрөд датуулж өөрөө төрүүлж. Одоо овсгоол байсан юм байлгүй дээ. Нэг төрүүлдэг. Ер нь гол төрүүлдэг аригдэл мөр байсан. Тэрэн дээр хор шар гардаг юм. Манай дэлгэрэх сумбал өөрөө их онцлогтой сумбал да. Тэгээд газар нутгийн хувьд ч гэсэн одоо хойшоо юу Хинтээ аймгийн хямигтай хил залгаа, Замун зүнчээ Сүхбаатар аймагтай хил залгаа, газар нутгийн хувьд онцлог. Дэлгэрэх нутгийг бас хурдан хүлэг морин хуургуугаар төсөөлхийн аргагүй. Дэлгэрэх нутаг маань сайхан төмөн адууны сайхан баяраа хийж адуугаараа бахархсан юм арга хэмжээнүүдийг зохион байгуулж байлаа. Энэ эдгээр энэ сайхан арга хэмжээг бид нар юутай уялдуулж үзэхгүйгвэл энэ сайхан буурлуудаараа бахархахаас өөр аргагүй. Тэгээд Монгол улсын манлай уяач хэмээх энэ сайхан цолыг Дорноговь аймаг дэлгэрэх сум байтугай Дорноговь аймгийн хэмжээнд анх хүртэж исэн энэ сайхан буурлаагаа бид нар тахаас өөр аргагүй. 10 сайхан хүүхдээ бүгдийг өв тэгс сайхан хүмүүжүүлж малчин удмаа энэ уяачийнхаа энэ сайхан эрдмийг үр хүүхдүүдэд өвлүүлж үлдээснээр нь бид өнөөдөр бахархахгүй байхын аргагүй. Хан зузай том бол одоо дэндүү тайжин дээр исэл дарж яасан тамгата. Говьмөрг ангойго шүүнэ говийн 3 тайж гэж манай энэ нутагт их мундаг тийм сайхан тайж ноёд улс байсан юм лээ. Өөр өөрийн үйлдвэрлэсэн огшил бий болгосон юм адуутай тэргээрээ одоо тэр адууга таних тэмдэг болгож энэ сайхан тамгуудыг өөр өөрийн гэсэн тамгатай болсон юм түүхт домгт юм л. Галсан банд адуу нь бол одоо нүдтэй загсан тамгатай. Дэндүү тайж нь болохоос саран зузаа тамгатай. Бас манай энэ сумын зүүр талд гомжов тайж гэж бас тайж хүн байсан юм лээ. Тэр бас загсан тамгатай байсан юм лээ. Тэгэл энэ нутгийн ард түмэн одоо ерөөсөө тэр тайжуудынхаа тамгыг нь гол дарддаг шүү дээ. Эрхэм үзэгчдээ Алтан туурайт Монгол хүлгүүд нэвтрүүлгийн ээлжид дугаар ийхүү жаргаж байна. Жаргалтай дэлгэрийг мандасан Дорны их говийн Дэлгэрэх нутагт өнөөдөр зунаараа намар болж байна. Энэ сайхан хурдын тухай үзүүлсэндээ би их багтай байна. Та бүхэн саатаж энэ их ажлынхаа хажуугаар манай үзэгчдэд хурдныхаа тухай, уяаныхаа, унлагныхаа тухай, ав ижийнхаа тухай, адууны соёлынхаа тухай түгээсэнд талархаж байна. Та баярлалаа. Танаа телевизээ хамт олон баярсан талархснаа илэрхийлье. Тэгээ миний Монголын ард түмэнд унаг бүхэн босоо төрөх болтугай гэж өрөөё. дэндүү тайжин ажнаа хүлгэнэхөө дэвсүндэ салхи таяхоо дэлгэрэх хурдын сүнтэн тиймэрдээ